Олон ерөнхийлөгч оюун эрдэнэ COVID-19-ийн хүндрэлийг давхад эрүүл мэндийн салбарт оруулах нэмэлт санхүүжилт хүүхдийн 100 мянган төгрөгийг мөнгөнд итгэмж, аж ахуйн нэгж айлтгуулах хэрэглээний зарим зардлыг төрөөс төлөх шийдвэрээ тус тус он дусдал үргэлжлүүлэх тухай засгийн газрын саналаа үндэсний аюулгүй байдлын зөвлөлд танилцууллаа. За Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх улсын хурлын дарга Зандан Шатар нар дэмжиж ажиллахаа илэрхийлсэн байна. Засгийн газраас эрэх 7 хоногт багтаан доор дурдсан иргэд аж ахуйн нэгж айлрахад үзүүлж буй зарим дэмжлэгийг үргэлжлүүлэх, за эрүүл мэндийн салбарт зайлшгүй шаардлагатай нэмэлт санхүүжилтийн талаарх авч хэрэгжүүлэх харамжны наривчласан төлөвлөгөөг гаргаж, улсын хурлд өргөн мэдүүлэхээр болов. За эрүүл мэндийн салбарт 668 тэрбум төгрөгийн нэмэлт санхүүжилт хийн, оншилгоо, шинжилгээ, хүчил төрөгчийн нөөцийг нэмэгдүүлэх, уушиг орлуулагч аппаратны нөөц бүрдүүлж, эмнэлгийн хорыг нэмэгдүүлэх, орон нутагт коронавирусын халдварыг эмчлэх чадварыг дэмжих, халдварын улаан бүсэд ажиллаж байгаа эмчнэрийн цалин урамшууллыг нэмэхэд шаардлагатай тус багтаж буй айлөрхүүд аж ахуйн нэгжүүдийн орлогыг дэмжих хүрээнд хүүхдийн 100 мянган төгрөгийн мөнгөнд итгэмжийг 2021 оны 12 дугаар сарын 31-ний өдөр хүртэл сунгахаар аж ахуйн нэгж өрхийн цахилгаан дулаан, цэвэр, бохирус, хог хаягдлын хурамжийг төрөөс төлөх шийдвэрээ 2021 оны 12 дугаар сарын 31-ний өдөр хүртэл сунгахаар сайжруулсан шахмал түвшний үнийг 50% хөнгөлөх харамжийг 2022 оны 3 дугаар сар хүртэл сунгах зэрэг асуудлууд багтахмаа. Үндэсний соёл амралтын